Усаны уулын ард бол мод тариад маш гоё болсон байлаа. Тэгээд одоо Улаан уулын одоо аршаан дээр ирчээд байна. Тэгээд Улаан уулын ойролцоо байрхлын ямар одоо гоё газрууд байна гэдгийг одоо энэ харуулж байна. Сартагтаа гэд өдөө шилийн сайр байсан гэж домог байдаг. Улаан уулан дээр одоо гараад улаан даваан дээр гараа харж яхад их улан зээр улаан гомын хонгорт одоо бэлчиж байсан. Тэгээд тэр дээрийг одоо дарах, тэр дээрийг одоо агнахын тулд бол улаан уулын улаан давааны одоо ингэр дээрээс шороо атгаж шидээд тэгээ улаан уул тогтсон гэдэг юм домог байдаг юм аа. Долоон уулын яг одоо аршаан дээр хийж байна. Улаан уулын аршааны дэргэд бол улаан уул одоо бас өндөрлөг харагдаж байна. Одоо бид аршаан дээр очиж аршаанаа одоо